Өдрийн мэнд, намайг Эрдэнэ хоёр гэдэг Intravision компани Монгол дахь захирал. Одоо Facebook-ийн Монгол дахь төлөөлөгчийн борлуулалтыг хариуцж ажилладаг юм байгууллага. За, нэгдүгээрт бол багаар ажиллах чадвар гэж хэлмээр байна. Хоёрдугаарт бол маш илэн далангүй байдал гэж хэлмээр байна. За, гуравдугаарт нь маш зоригтой байгаарай л гэж хэлмээр байна да. Би ерөөсөө тийм ном уншдаг төрлийн хүн бол биш. Хамгийн сүүлд бол Mongolia Talent Network-ийн Anti podcast-ыг үзсэн байна. UB Comedy-гийн Батагийн орсон дугаар айгүй сонирхолтой болсон байл шүү. Шинээр бизнесээ эхэлж байгаа хүмүүс, бизнес гэдэг бол хүн хоорондын харилцаан дээр явдаг гэж би ойлгодог. Тэгэхээр ерөөсөө харилцах ур чадвартай байх хэрэгтэй. Үүн дээрээ нэмээд багаа маш сайн бүрдүүлэх хэрэгтэй. Таны баг бол таны явах хөдөлгөөр дөрөв дугаал гэсэн. Бизнесээс сурталчилж байгаа юм биш. Гэхдээ нөгөө Facebook, яагаад гэвэл альва бизнес эрхлэгч нар цаг үетэйгээ нийлж алхах хэрэгтэй. Тэгээ яалчгүй Facebook, сошиал медиа дээр цаг үеийн trending сэдвүүд байгаа учраас тэрнээсээ хоцрохгүй тул Facebook хэрэглэхээс аргагүй болчих шиг. GS1 Монгол бизнесийн глобал хэл.